Арим дэргүй үзэгчтэй 7 хоногийн тайм хөтөлбөр эхэлж байна. Энэ 7 хоногийн тайм хөтөлбөрөөр хөлөөрөг чангатгаж вакцины жуултыг эрчимжүүлсэн ч халдварын тохиолдол өндөр хэвээр нас баралт өдөр бүр бүртгэлээ. Улсын дээд шүүх арчилсан намын хоёр даргын хэнийг нь ч батламжилсангүй дээд шүүх үнийг намын дотоод асуудал гэж үзлээ. Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт нам албан ёсоор нэгдлээ. Энэ нэгдлийг эсэргүүцсэн улсын хурлын гишүүн Ганбаатар Монгол Ардын хувьсгалт намын гишүүнчлэлээс татгалзаж арчилсан намд хэлслээ. Хатаг хөл оройны шин дэглэмд шилжсэн 7 хоног болж өнгөрлөө. За энэ удаагийн хатаг хөл оройгоор иргэдийн хөдөлгөөнийг хязгаарлахын тулд нийтийн тээврийг цагийн хязгаарлалттай зорчуулж зөвшөөрөгдсөн аж ахуй нэгжүүдийн автомашиныг QR кодоор зорчуулах шин шийдвэр хэрэгжиж эхэлсэн юм а. За ингэж хязгаарласнаар замын хөдөлгөөнд 40 гаруй мянган автомашин QR кодын зөвшөөрөлтөөр оролцохоор тооцоолж зохицуулсан. За мөн түнчлэн нийтийн тээвэр за өмнөх хөл хорионы адилаар өглөөний 7-оос 9 цаг оройны 17-оос 19 цагийн хооронд үйлчилсэн юм а. Автомашин нийтийн тээврийг хязгаарлалтанд оруулахаас гадна за өмнөх хөл хорионы үеэр иргэдийн хөл хөдөлгөөн маш их байгаа шүүмжлэлсэн. За тиймээс иргэдийн гэрээ хаан ойр ойролцоо салхилахыг хориглож за мөн хүнсний дэлгүүрийг 19 цагт хааж 20 цагт автомашин хүний хөдөлгөөнийг аль алиг нь хязгаарлах шийдвэр гаргаснараа энэ удаагийн хөл хорой өмнөхөөсөө ялгаатай байлаа. Өөрөөр хэлбэл 14 хоногийн хугацаанд ашиглагдах QR код хоёр одоо янзаар ашиглагдана. Нэг нь үйл ажиллагаанд хориглогдоогүй байгууллагын ажилтан албан хаагчид тухайн ажилдаа очих буцах тохиолдолд цагийн хязгаартаа ашиглана. Тухайн байгууллагын өөрийнх нь мэдлийн одоо онцгой байдлын хаяг одоо нөгөө тусгай тоноглогдсон тээврийн хэрэгсэл болон цагдаагийн байгууллагын тээврийн хэрэгсэл орон сууц нийтийн аж ахуйн конторын өөрийнх нь зориултын тээврийн хэрэгслүүд бол энэ цагийн хязгаарлалтгүйгээр нөгөө байгууллагын чиг үүргээ хэрэгжүүлэхэд одоо үргэлжлүүлж цагийн хязгаарлалтгүй хөдөлгөөнд оролцоно гэсэн үг. Бусад иргэн аж ахуйн нэгжүүдийн тухайд ямар нэгэн QR кодоор зөвшөөрөл олох тухай асуудал яригдахгүй. Хатаг хөл хорионы дэглэмээ илүү чангатгаж хөл хөдөлгөөнийг хязгаарласан ч өнгөрөх 7 хоногт өдөр бүр халдварын тохиолдол 1000 давж бүртгэгдэж нас баралт 3-аас 10 тохиолдол мөн өдөр бүр бүртгэгдсэн юм а. Эрүүл мэндийн амнаас мэдээлэгдэж байгаа халдварын тоо болон нас баралтын тоог сонссэн иргэд хатуу хөл хорой үр дүнгээ өгөхгүй байна гэх шүүмжлэлийг өргнүүлсэн. За тэгвэл эрүүл мэндийн амнаас хөл хорой тогтоосон 3-7 хоногийн хугацаанд халдварын тохиолдол хэдийгээр өндөр бүртгэгдэж байгаа боловч за халдварын тархалтыг 1.5 орчим хуваар бууруулсан гэх мэдээлэл өгсөн. За тоон үзүүлэлтээр 1.5 гэдэг бага тоо мэт сонсогдож байгаа боловч хөл хорионы үр дүнд гарч байгаа асар өндөр үр дүн гэлээ. Өнгөрсөн одоо 14 хоногийн хугацаанд бол гэрээгээ ойролцоо дасгал хөдөлгөөн хийхийг зөвшөөржсэн бол энэ удаа бол энийг бол одоо хязгаарлаж байгаа. Тэгэхээр орой 20 цагаас хойш бол явган тээврийн хөдөлгөөнийг бол бүрэн хязгаарлана. Халдварын тархалтай хүмсэн ч их уурхаг илэрхийлэх үзүүлэлт төдийлөн сайн буурахгүй байгааг халдварт өвчин судлалын үндэсний төвийнхэн нуугаагүй. За хот төр чигээрээ халдварын голомтолж 21 аймагт халдвар тархсан энэ үед коронавирусын эсрэг авч хэрэгжүүлэх хамгийн үр дүнтэй арга хэмжээ нь бол мэдээж вакцины жуулт байгаа. За өмнөх хөл хорооноор вакцины жуулт тасалдсан ч за хөл хорой сунгасан эхний 7 хоногийн эхний өдрөөс эхлээд вакцины жуултыг эрчимжүүлсэн. За ингээд бүгд найрамдах хятад улсаас худалдан авах 1 сая тун вирусэл вакцин өнгөрч байгаа 7 хоногт 3 удаагийн давтамжтайгаар манай улс татаа авсан байгаа. 1.1 болсон байгаа. За энэ 0.1-ээр буурсан байна. Энэ төдийлөн ачаал бүтлээ гэж хүмүүс асууж магадгүй. Энэ бол маш өндөр тоо. 0.1 гэдэг бол тархалтын эрчмийг бол маш ихээр буурч чадна гэдгийг бол илэрхийлж байгаа тоо байна. За халдварын тархалтын зарим үзүүлэлтүүд гэж байна. Тэгэхээр өдөрт бүртгэж байгаа тохиолын тоо, 7 хоногт бүртгэж байгаа тохиолын тоо. За гихмичлэнгээр бид нар хид хидэн шалгуур үзүүлэлтүүдийг авч үздэг. Тэгэхээр сүүлийн одоо 7 хоногт аваад үзэхээр энэ халдварын тархалтын үзүүлэлтүүд бол тодорхой хэмжээгээр тогтворжоод бид нар буурчин гэж хэлж болохоор байна. За дараагийн нэг ачаал бүтэн нь юу гэхээр вакцины хамралтыг одоо ингэж өрчмжүүлж өндөр болгох үед бол ямар эрсдэл гар халдварын тархалт өндөр байгаа үед вакцины хамралтыг эрчимжүүлж байгаа үед вирусын мутац үүсэх юм эрсдэлтэй гэдэг байна л да. Тэгэхээр одоо дэлхийн нийтэд нөгөө вирусын шинэ хувилбаруудаар үүсгэсэн
дараагийн дэгдлүүд давлгаанууд бас гараад явж штэ тий. Тэгэхээр ийм эрсдэл байгаа учраас бид нар тодорхой хэмжээгээр хязгаарлалтын дэгдлэм аваад одоо тархалтынхаа эрчмийг одоо сольруулах ийм ачаал багталтай байна. За дээрэс нь мэдээч хэрэг Улаанбаатар хотоос аймаг орон нутгууд руу бол халдвар одоо цаашид үргэлжлэн тархахаас болоод одоо учин сэргийлэх бас томхон ачаал багталтай байна. 7 хоногт эрүүл мэндийн яамнаас олны анхаарлыг татгаар нэг судалгааны дүнг танилцуулсан. За учир нь үгүй эрүүл мэндийн яам өнгөрсөн хугацаанд коронавирусын халдварыг зөвхөн тоолт суугаагүй. За хүн амын дунд эсрэг биет үүссэн эсэх шинжилгээг бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санхүүжилт зөвлөмжийн дагуу өнгөрсөн онд хийж эхлүүлснэ дуулгасан юм а. За ингээд 2020 оны 10 дугаар сард хийж эхлүүлсэн хүн амын дунд хийх эсрэг биетийн шинжилгээгээр нийт хүн амын маш бага хувьд буюу 1.2% нь эсрэг биет үүссэн гэх судалгааны дүнгаас анхаахын шинжилгээ хааны үндэсний сургуулиас танилцуулсан байгаа. За дээрх судалгаанаас бас нэг анхаарал татж байгаа асуудал гэх юм бол за бүх насных нэг за бага насны насан туршигөө болон ахмад настан хүртэл хийсэн төвөр судалгааны үр дүнд коронавирусын халдвар 2019 оны сүүл хэсгээр за хүн амын дунд бүдэг балархаа хэлбрээр бас оршиж байсан байж болцшгүйг тогтоосон байна. А Улаанбаатар хотод бол үүнтэй яг анхны тохиолдолд батлагдчихж байгаадаа зэрэгцээд бол цусыг цуглуулж хэлсэн байгаа. За ингээд нийт 50,000 хүнд шинжилгээ хийж үзэхэд бол хүн амын тодорхой маш бага хувьд 1.2% бол шинэ коронавирусын эсрэг бий илэрсэн ийм дүр зураг харагдж байгаа. Насны бүлэг болон аймаг орон нутгийн одоо бүсүүдэд ялгаагүйгээр ийм тархалттай харагдж байгаа. Батлагдсан тохиолдол гарахаас өмнө цуглуулсан эдгээр ийдсэнд маш бага хэмжээтэй титрийн эсрэг биеийн титрийн хэмжээ их өндөр биш багаар илэрч байгаа. Энийг юу гэж жаахаар 20 оны эрт үеийн эсвэл 19 оны сүүл үеийн халдвар байхыг үгүйсэхгүй. Үн аажмаар эсрэг биеийн титр буусаар байгаад үдэд ба маш бага хэмжээтэй илэрч байна гэсэн үг. Тэгтээ хэрв энийг авч хэрэгжүүлээгүйсэн бол одоо энэ тархалт одоо хүн амын дунд их өндөр хувьтай тарах байсныг бас үгүйсэхгүй гэсэн дүгнэлт бид нар гаргачаа. За улсын хэмжээнд хийгдэж байгаа энэ судалгаа зөвхөн эсрэг биетийг илрүүлэхгүй, за мөн нас баралтын харьцаа, дархлалтын нөхцөл байдлыг хүртэл тодорхойлох учраас за судалгааны эцсийн дүн оны сүүлээр гарах хүртэл бас илүү тодорхой мэдээллийг өгөх боломж байгаагаа бидэнд хэлсэн юм аа.